Бөмбөрцгийн хүчнүүд хөх тэнгэрийн дор хурж, бэр дүрлцэн асах Монгол эх орны дэвчэн дээр хүчийг үзэв. Mongolia Open 2013 чөлөөтгүй олон улсын А зэрэгтний нээлттэй тэмцээн 2013 оны 5-р сарын 11-12-нд Уян Тухай спорт цогцлол болох. Монгол, Орос, Хятад, Солонгос, Япон, Казахстан, Кыргызстан, Болгар зэрэг улсын хүчнүүд ирж нэгэн зорилгын дор өрсөлт үзэв. Mongolia Open 2013 чөлөөтгүй олон улсын А зэрэгтний нээлттэй тэмцээн.